Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газараас 2021 оны 6 сарын 30-ны өдөр Улсын хурл дүрэн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлгөө батлах Улсын хурлын тогтоолын төслийн хилч хэсэг асуудлыг тус байнгын хороо 2021 оны 7 сарын 1-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Төсөв санаачлагч хөгжлийн төлөвөнд тусгасан төсөл арга хэмжээ хэрэгжүүлэлт нийтдээ 3.1 их найд төгрөгийн санхүүжилт шаардлагатаас улсын төсвийн хөрөнгөөр 2.2 их найд төгрөг, орон гадаадын зээл цуцламжаар 2.7 их найд төгрөг, төр хувийн хөвчлийн түншлэлийн хөрөнгө оруулалтаа 6.3 их найд төгрөгөөр санхүүжүүлэхэд төсөл тусгасан байна. Байнгын хорооны хурлаанаа тогтоолын төслийг хилцүүлж улсын хурлын гишүүн Исчин зэрэгцээ даваа сарнаар хилцүүлгийн явцад хууль хоорондын үйлдэл холбоо хангах улсын хурлын гишүүн Бэ Баттөмөр тухайн жилийн төлөвлөгөө зөв төлөвлөж эдийн засгийн сэргийг худалдааны салбарын бодлого алдагдсныг сайжруулах улсын хурлын гишүүн Т Дорж Ханд эдийн засгийн тэлхийн тулд гадаа дотоодын хөрөнгө оруулалт зээлч зэрэглэлийг нэмэгдүүл төсвийн сахилгын хариуцлагыг сайжруулах зэрэг саналыг хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх зүйтэй гэж үзсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж хийх хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.